хамт нь их тэмдэж болсон байдаг тоглогчдоо Рейли Росс сайд степ холын шидэлтийг гүйцэтгэсэн Датин аркны араас авлаа да. Ер нь өөрөө баг оролт хийх оролдогч ер нь байхгүй байгаа дээ. За Шонхруудаас Росс. Засланы араас нэг үлдээ Росс. Засланы араас 3 оноо шилдэг гүйцэтгсэн. Рейли Росс өнөөдөр сэлгээний саналаас тоглолтыг эхлүүлсэн тунчиг даруухан байлж жилжлээ. За 3 дахь үеийн сүүлчийн 30 секунд Росс өөрөө орж ирээ шийдэлгүй. Росс. За баруунда сайд степ 3-аас явуулсан Рейли харуул давтгаа явжлаа. Рейли Росс дөлгөөний эсрэг нэг суулгасан 3-аас шидэж байгаа маань Рейли Росс энэ үед 2 төвлөрөө эсрэг. За давтгааны цаг дуусчихгоо Рейли Росс нүүрэн шугам дагаа цагны нөгөө талаас хөвч байна. Сланы нөгөө талаар явсан. Яа гоё суураад гараад ирсэн довтлоо. Росс руу гоё өгсөндөө 3 ононы шийдэлт нь онош. Росс өөрөө дайраад явсан. Самбарт чаалалт хийсэн. Росс дөржиг аргалсан. Росс дундаас сэргээ шийдсэн. Россын шийдэл. Маккензи Мур эсрэг 3 ононы шийдэлт нь оноshтой болсон. Тэмдэглэгийн эсрэг за нэг хамгаалагчиг болжлоо төгсгөө гаргаж байгаа да. Рейли Росс хамгаалагчтай олон цааш шилдэг үүс. За өсөхөөс зүүндээс лавсан ахаад нэг үлдэрөөсөө явуулсан Рейли Росс. Ирж юм уу те гол юмыг хийж ингэж тоглож байгаа. За бусад тоглогчд бас мэдэхгүй байна. Хэлсэн Рейли Росс. Явуулгад явуулсан нэгээр нэг давтах амжилттай болгосон Росс нэг тоглолтоо олох удаа дараалал явуулж Тийм класс нийлээ те хоорондоо ингэж ойлгоцны төвшин ялч нийлээд байна. Барс бол дамжуулалтанд таслагдсан. Рейли Росс нэг эсрэг нэг их өөрийн хамгаалт. За гоё бийдээд. Засланы эсрэг хөдөлсөн Аарон Джонс ямар гой дамжуулалтыг гаргаж өгсөн. Сайсангүй те. Россын давталтай хэцүү байгаа учраас шидэж бас хамгаалтыг задлах гад байна. Нөгөө тал дээр өндөр хамгаалагч эсрэг. За зүүндээ яваад нэг зог тусаад удирдлагын өмнө л одоо зохон буруу төрсэн юмсгэлтэй. Бараг л 20-оор дунчиж юусэн тань. За Асланы нөгөө талаар явсан. Туршлагатай тоглож байна. Баруун нэвтээрээд явсан. Довтлогоо онооштой нэмэлт нэг шийдэлтийг Рейли Росс. Росс гээд 2 лего хоёулын лийцэн байгаа. Удирдлагын ихнээс л харагдаж байна да. Росс. За бөмбөлж аваад өөрөө шууд гэж өгөхгүй байна. Гэтэ бол тоглолт нь аяг болоод байгаа. Рейли Росс 2 ийцэн 3 дахь шийдэлт нь онооштой. Гол усгад 3.8 секунд. Росс. За зүүндээс саадунд шийдэлт үзсэн. Арим шүү дээ. Үнхээр ихтэлтэй шийдэж байна. Росс эсрэг мөгтрийн эсрэг Россын оролт сам. За покет туулаад буцаагаад өөрөө бөмбөгийг авсан. Доошо покет өгсөн дамжуулалт. Энд дөрөв эсрэг Николерээс шийдэх гэсэн орлого бүтэлгүүцсэн өөрөө бөмбөгийг аваад самбар. За Маккензи Мур нэг л луур амсгал тааруу. За Аслана дахин авсангүй. Шатаа буцаагаад өгсөн Росс довтлогоо онооштой нэмэлт нэг шийдэлтийг. Ер нь бол залуучуудаа илүү бодсон бас авууштай дөрөв юм шиг санагдсан. За гол ороод харин бөмбөг алдчихлаа. Зөрөөд Шонхруудаас Рейли Росс ахаад шийдсэн. Энэ удаа шийдэлт амжилт. Тулхын эсрэг Рейли Росс нэг үлдэрээс дундын зай шийдэлт. Түр хамгаалагчны араас солигдсон Росс дундын зай шийдэлт гүйцэтгэсэн. Ганцаарх. Тий. Ганцаарх нь дуусчихлаа да. Зөрөөдөр Рейли Росс Удагтай тал байд. Стивс юм машин тоглолт үзүүлэх боломжтой байгаа шийдэлт. Шилдэг дөрөв багтаа шалгаж байсан. За Рейли Росс ийсрийн тоглолтоо сайн шүү дээ Росс. Эрхэм бэлгийн эсрэг өндөрлөн довтлогоо онооштой болсон. Өнгөрлөө. Өсгөр сул коридор үүссэн. Довсон. Росс баштарч явбал ямар сайн болж байна. Гэхдээ Росс харгалаа гараад ирсэн давталгаа амжилттай болсноо. Ок. За одоогоор авсан спотаас явч хөлөө. За араас нэр 5 гол өрсөн. Гэхдээ довтлооны скот дуусгаа Росс унаад дундын. За нэг эсрэг тоглож ил гэж байгаа маань дамжуулалтыг гаргаад өгсөн. Отон жаргал 3 ононы шийдэлт нь амжилттай. Сquare дайраад явсан да. Эйгүү дэс дамжуулалт нь эзэндээ ирсэн. Рейли Россын шийдэлт нь онооштой. Эйгүүд болсон да. Шатаад өгсөн дамжуулалт цагны нөгөө талаа. Талааны нөгөө талаар дайрсан. Байлтын давгаа авцсан шүү. Довтлоо. Square. Росс Хөрөг дөржин эсрэг. За баруунда хөдөлсөн өөртөө уг зай гаргаж чадсан тоглолт өсөхөөр төгсөн. Дайраад явсан довтлоо онооштой болсон. Ардаас нь зөвхөн тасалдсан. Урагшаа урдан довтлоонд Брендис Рейли Росс довтлоо. Сланы араас шидсэн Батуйг шилдэ алдсан. Росс 2 дахь боломжоор довтолсон 2 оноо.
Батуйг урагшаа давталгаа эхлүүлсэн Рейли Росс залтан дундаасаа 3 бодогталбад хэцүү байна. Шонхруудаас. Росс Росс Евро баруунда дайрч хүний илүүтэй давталгаанд орсон. Өөрөө дайрчж байгаа юм байна. Давталгаа амжилтгүй болсон. Рейли Росс Берлинд. Росс Сеурт хангалттай уур чадвартай ямар потенциалтай гэдгийг бид хүмүүс мэднэ. Дундын зам Аалагч хоцорсон тэр нэг жаахан зайг хандахгүй. Харин нэг ийм том зайг нь холын зай шидэлтээр шийдэгдсэн байсан. Энэ удаад Рейли Росс нэг өдрөөс шийдсэн давталгаа. 7-8 онооны зүрхтэй байгаадсан тоглолт нь. Өөртөө ирсэн дундын зам Томч аргал зай гарсан 3 онооны шилд. Дамжуулт өөрөө 2 тууламжийг үүсгэсэн Рейли Росс хоошоо нэг атгаа шийдсэн. Холын шийдэд энэ үлсэд 3 легионоор тоглож ивэл одоогоор ашигласан байгаа. Нэг тоглолт Росс зүүндээ яваад орсон давталгаа амжилттай. Батуйг Росс заавал шууж дасгалжуулах шийдсэн болтой. Росс өөрөө орж ирээ шууд шийдэж байгаа юм байна. Росс ирсэн нэг дохиод зүүндээ үүдүүлсэн буцаага давтамж харгалыг шийдэлтэн дээр үүдээсэн хамгийн сайн шийддэг цэг нь өдөр Росс Инфатрийн гарыг давал хашилсан Рейли Росс өөрөө дундаа шийдсэн. Брэдфорд хүрэн авч байна. За Росс шийдэлтний амжилттай болсон. Асланы нөгөө талаар явсан. Ямар Рейли гоё Росс юм бэ? Ай. давлаад өгсөн. Нордер бөмбөг ирсэн тоглох амжилттай. яг удаа за ер нь барихаар юм байна да. Росс харин өөрөө яваад орчлоо. За баруун давлсан Рейли Росс идэр шавхлангийн өөдөөс дундаа шидсэн. Тоглолтын эхний оног дундын зай шидэлтсэн. За Росс түрүүн зөндөл дуудсан да. Тоглох амжилттай болсон. Үндсэн цаг давтахны цагаар 6 секунд Росс контактн дээрээс өөр хангалттай зай гаргасан. Дуусч байна да. Росс эргээд дундын зай шидэлтэн амжилт болж байна. 17-аас 14 чөлөө шидэлтий болсон. Гоё байгаа маань самарцсан тоглоом их гоё дамжиж байна. Рейли Росс нэлээд олон шидсэн. Хоолой шидэлтэн зайр дун. За Росс өөрөө явж ороод самбардаа шийдсэн. Гоё Агуус 4 тоглож байлаа гэж дарааных юм байна да. Тэгэхээр яг энэ өөрчлөлт 3 дугаар үед алхам тийгээд довтлогоо онортой болсон. 2-1 Амны самбар хөдөлсөнгүү. Росс ган эрдэн дээр доор шахсан. харуулын эсрэг зайнаар тоглогчийн тоолтонд олон удаа туланда Росс нэг үлдэрээс унаа шийдсэн шийдэлт энэ удаа амжилт. Энэ бол маш сайн дөхөө. Рейли Росс явж ороод давталсан. Давтгааны амжилт. Зархин бэлтгэл өндөр хамгаалдаг гэж байгаа. Нэг эсрэг нэг өөрөө бол заслаа дуудаагүй. Росс эргээд дундын зай шийдэлт үүсгэсэн. Россын шийдэлт амжилтсан. Аз хоёрын эсрэг хөдөлгөөн дээр зөрөөд Бокод тулсан. Бокин дээр Росс маш гоё хурмаг хөдөлгөөнөөр өөртөө зай гаргасан. Дундын зай шийдэлт амжилт. Читэр олон оноо зөрөө үүсгэж захиалаагүй. Одоо ч гэсэн захиалахгүй хийвэр байгаа. Шилцэр голд ирсэн Росс хангалттай зайг нь өгцөө. Рейли Росс юм том боломжийг